Хотын төвийн 6417 хүнсний цаг худалдааны төвөдөд нэрийн барааны үнэд шалгалт хийсэн байна. 36 нэр төрлийн хүнсний бараа бүтээгдэхүүнээс 18 нэрийн барааны үн тогтвортой, 5 нэрийн барааны үн буурсан, 13 нэрийн барааны үн өссөн төлөвтэй байна. За, сар шинийн баярыг тэмдэглэхгүй шийдвэрийг улсын онцгой комиссаас гаргасан гэсэн хэдий ч сар шинийн баярыг хүнсээ цуглуулах иргэдийн хөдөлгөөн тасрахгүй хэвээр байна. За, зах худалдааны төвүүдээр төмс хүнсний ногооны үн буурсан, харин гурил мах өндөгний үн баг зэргийн нэмэгдсэн төлөвтэй байна. Гурил бол килограмм тутамдаа 84-өөр нэмэгдсэн байгаа. Яагаад тэгэхээр нэгдүгээрт Орсын холбооны усад улаан буудаа үн өссөн. Хоёрдугаарт Монгол улсын улаан буудаа үн өнгөрсөн жилтэй харьцуулахад тон тутамдаа 100 мянган төгрөгөөр нэмэгдсэн. Энэ хоёр хүчин зүйл нөлөөлж байгаа. Гурилн дээр жишээлэх юм бол нэх одоо жишээ нь бензин тос бензиний үн ч юм уу тэ одоо цахилгааны үн ч юм уу дулааны үн ч юм уу нөлөөлөд ийдэг байхгүй. Энэ чинь 80% нь төв хэдээс амралтгаар үн нэмэгдчих явдаг ийм салбар. Тэгэхээр улаан буудаанх нь өсчхөр бид нар улаан буудаан үнийн өсөлт нь үнэлгэлтэй байсан уу гэдэг юм шалгалтаа хийгээд үнэлгэлтэй байсан гэж тодорчилж байгаа. Тэгэхээр улаан буудааны үн нэгэнд өсчхөр гурилны үн өсөхөр үнэлгэлтэй байсан уу гэж шалгахаар ахад улаан буудаан үн өссөн үнэлгэлтэй учраас гурилны үн нэмэгдэх нь үнэлгэлтэй болчихно. Худалдаа авч олон байдаг хүчин шонхор 5 Эрдэнэ, Бөмбөгөр, Баянзүрх, Хар Орон хүнсний захуудад задгаагаар буюу шуудаагаар худалдаач буй 1 кг дээд зэргийн алтан тариа гурилын үн 1500-аас 1600 төгрөгийн үнэ ханштай байна. За, харин бар хүнсний зах дээр дээд зэргийн алтан тариа гурил 1500 төгрөг, 1-р зэргийн гурил 1300 төгрөгөөр тус тус зарагдаж байгаа юм а. Шудраг гурилтай хэрэглэгчийн төлөө газраас зах худалдааны төвүүдэд үнийн хөрөгдөл үүсэхгүй байх тал дээр анхаарч ажиллаж байгаагаа хэллээ. А нөгөө талдаа бол бид нар бол аж ахуйн нэгжүүдийг бол айлуулах та бүхэн бол үнийн хөрөгдлийг бид гаргаач гэдэг энэ зүйлийг л ярьж байгаа. А тэр нь өөрөө юу гэсэн үг вэ? Монгол Улсын Засгийн газраас 7 сарын 1-ний өдөр хүртэл ямар ч байсан цахилгаан, дулаан, хог, ус тэ тодорхой хэмжээнд өнгөлтийг үзүүлж штэ. Тэгэхээр зах худалдааны төв болон бусад дэлгүүрүүдийн бид нар ингээд тооцоог нь гаргаж авч байгаа. Сард одоо тухайн зах худалдааны төв хэдэн төгрөгийн цахилгаан хэрэгтэй байсан. Хэдэн төгрөгийн дулаан хэрэгтэй хэдэн дөрвөн ус тохиолдод зарцуулдаг гэсэн юм чинь. Ингээ тодорхой хэмжээний өнгөлтийг гаргаж ирээд тухайн зах худалдааны төвүүдтэй бид нар ярьж байгаа. Жил болгоны цагаан сараар тодорхой хэмжээнд нэмэгддэг. Харин бид нар хөл өрөө цаар тахал гэдэг давагч хөвчин зүйл гэдгийг үгэнд бол харин ч бизнес эрхлэгчдийн айллуулах одоо харилцан тохирцох байдлаар барьж байгаа. Одоо өнөөдрөөс бол манай хэн шалгалтууд гараад эхэлчихсэн явж чинь. Одоогоор хоньны ястаа мах 1389 төгрөгөөр, за хоньны цол мах 1175 төгрөгөөр нэмэгдсэн. Харин үхрийн ястаа мах 911 төгрөгөөр нэмэгдсэн бол үхрийн цол мах 1444 төгрөгөөр нэмэгдсэн байна. Адууны ястаа мах 750 төгрөгөөр, за адууны цол мах 850 төгрөгөөр тус тус нэмэгдсэн үнэтэй байна. Одоо үзэгч та бүхэн зарим